За үүгээр Үгийн нуурын аялал эхэллээ. Бид ачаагаа арчлаа, одоо замдаа гарлаа. Ахын минь тэнэглэлийг өршөө. Тэнгүй алхах шийдэл. Ах шиг ялзуулчихсан байна мэргэжлийн чи. Өө, энэ нэг хоёр шалдан гарын харлаа гэж шоолж байгаа. Хөөй, гараад ирээч. Суши тайм. Хоёр гурван загалсыг нэг iPhone 13 аас хэлчихлээ да. За яах вэ? За сайн байцгаана уу? Бандан TV өвлийн тусгай дугаар үүгээр эхэлж байна. Өвлийн тусгай дугаарт Темин Токио Загас цусны замнал хамтран Үгийн нуур орж хоол хийж загас орхих болно. Эхлээд загас орхих байхаа. Эхлээд үү? Заавал уу? Эхлээд загас орж хоол байна шүү дээ. Өлсгөлөөр чинь загас хоригдох байхгүй. За тийм байна. Тэгэхээр ямар ч байсан загас хорж хоол хийсэн өвлийн тусгай дугаартай хамтдаа байгаарай гэж хэлмээр байна шүү. За тэгээд бид хоёр хаана ирсэн байна вэ гэхлээр 10 дугаар хороололд байрладаг Toyota Top Motors дээр ирсэн байна. Бид хоёр одоо шоурумынхаа танхим дахь машинуудаасаа сонгоод Үгийн нуур явна. Хүссэн машин авъя. Хүссэн машинаа сонгож болно гэсэн шин. А гэхдээ надад ийм санаа байна заа юу. Чи нэг машин сонго. Би нэг машин сонгоё. За. Тэгээ хороодсон ч болно, ярилцсан ч болно. За тэгье. Ямар ч сонгож. За тэгье тэгье. тэгье. Тэгэхээр нэг нэг машин сонгоот гэдэг хөө. Тэгье. За эхлэе. За. За энэ нэг сонирхолтой машин байна. Тэгээ би энэ самбарыг уншаагүй байсан бол энэ машиныг ямар машин вэ гэдгийг ер нь таахгүй байна. Энэ болохоор RAV4-ийн бүрэн шинэчлэгдсэн 6 дугаар үеийн загвар илүү аюулгүй байдал болон илүү доторх тоноглолын хувьд сайжирч ирсэн. Бас томорсон уу? За ер нь хэмжээний хувьд 5 дахь үетэйг ер нь ойролцоо шүү. Аа зөв. Яг тодорхой хэмжээнд тийм аймар томорч жижигрээгүй яг л ерөнхий ойролцоо болж ирж Тэр энэ хэдэн оны загвар гэсэн үг вэ? Энэ болохоор 25 оны 12 сараас эхэлж үйлдвэрлэгдэж эхэлж байгаа. За нээлтээ болохоор 3 сараас эхэлж хийхээр байгаа. Хийгээгүй юм уу? Арай хийгээгүй Аа энэ Үгийн нуур дээр нь явбал яхаар. Ер нь бол явна. Угаасаа дөрвөн дугаар хөтлөгчтэй болохоор асуудал байхгүй. Явах За ер нь нээлтээ хийгээгүй байгаа машинаар гоё явбал бас контент талаасаа ч гэсэн надад ч гэсэн гоё барьж баривал бас гоё санагдаж байна. шинэ үеийн 6 дахь үеийн RAV4 юм байна. Нээлтээ хийгээгүй байгаа. За миний сонголт бол би бол энэ дээр тогтчих гэж бодож байна. За Бууз ахыг юу сонгох нь харъя. За тэгэхээр за сайн байна уу? Сайн байна уу хангал. За тэгээд Бууз. Тэгэхээр энэ энэхүү Lexus 250 тийм үү? Land Cruiser 200. А биш ээ. Land Cruiser 250. Би энийг нөгөө нэг Prado-гийн дараагийн загвар гэж ойлгоод байсан, үгүй юм уу? Ер нь нэршил нь өөр үү? Нэршил нь арай өөрөөр гарсан. Гэхдээ Prado-гийн дараачийн үе юм уу? Гэж явдаг юм байна тийм үү? Тэгэхээр энэ машины талаар надад гоё жоохон дэлгэрэнгүй танилцуулаад өгөөч. Энэ машины хувьд болохоор 2800 дээр нэмэлтээр турботой болсон. Тэгээ 8 шаталт хурдны харьцагтай болохоор шулуун замд ер нь бол танд хөнгөн явдал хурд хүчийг бол хангалттай хэмжээнд мэдрүүлж чадна гэж бодож байна. За мөн бартаа замд ороод ирэхээр танд туулах чадварыг мэдрүүлж чадна. Бартаа замын хаан гэж хэлж болох үз загваруудын нэг. За баярлалаа. Тэгээд сонголтоо хийчлээ. Миний хувьд бол Land Cruiser 250-ыг ер нь сонгоё гэж бодож байна. Хөнгөн явдалтай гэж байна. Тэгээд салонтой нь би ер нь бол замд гараад танилцмаар байна. Шулуун замдаа болон бартаа зам дээр яаж явах нь миний хувьд бол их сонирхолтой санагдаж байна. Би бол энийг сонголоо. Тэгэхээр манай ТМ сонголтоо хийцэн юм шиг байна. ТМ сонголтоо хийцэн үү? Хийчлээ. За та хийцэн үү? Би хийсэн. За юун дээр яах гэж байна? А би энэ Land Cruiser 250. Чи? Би болохоор тэр нээлтээ хийгээгүй байгаа RAV4. Бас Generation 6 гэдэг байна. Бас сонирхолтой санагдаад, яагаад гэхээр хөдөө одоо явчих штэ бас. Дөрвөн дугаар хөтлөнө. Тийм ээ. Тэгээд хамгийн гол нь нээлтээ хийгээгүй байгаа машиныг унаад бас үзчихмээр хоёулаа контентэнд оруулна гэвэл бас гоё юм шүү гэж бодлоо тийм тий. Гэхдээ яг за жоохон хараатах л. Хоёулаа бас овоо их ачаад явна заа юу. Нэгдүгээр. Аа тийм. Тэгэхээр энэ маань жоохон ер нь бол Prado мэднэ штэ. Одоо энэ маань одоо шинэчлэгдээд Land Cruiser 250 болцсон гэж байна. Тэгэхээр би бол ер нь энийг сонгоцсон. Тэгэхээр хоёулаагийн сонголт мөргөлдөж байна. Мөргөлдөж байна гэж зөрчилдөж байна тийм үү? Зөрчилдөж байна. Яаж шийдэх вэ хоёулаа? Юу яах юм бэ? За би ер нь жоохон даварч заяа. Надад итэг. За. Trust me. За. Энтэй явсан дээр шүү. Хол зам, шороон замаар туучихна. Тэгэхээр ачаа их байгаа бас тий. Ачаа гол нь их байгаа. Нөгөө том майхан том том ш тий. Нөгөө том майхнаа зуухаа тэгээд загасны эргэлт болон хоолны эргэлт гэхлээр ачаа ихтэй учраас Land Cruiser 250 зүгээр юм болов гэж За тий тий. Одоо бол өнгөний сонголт их үү? Дагуу ярих авчих. Давраад байна үгүй. Чи ямар өнгө сонгомоор байна? За цагаантай нэвч юу. Тэгээ цагаан шүү дээ. За. За тэгвэл сонголтоо хийчлээ тий. За тэгээ. За тэгээ. Явъя. За. Гяс юмнуудаа Миний сонголт мөргөн байг. Ой гарцаагүй. За тэгвэл юмнуудаа ачиж тий. Тэгээ. За. За үүгээр Мөгийн нуурын аялал эхэллээ. Бид ачаагаа ачлаа, одоо замдаа гарлаа. За, Land Cruiser 250 загварын автомашина туршингаа аян замдаа сайн яваад ирээрэй. За баярлалаа. За баярлалаа. Сайн сууж байгаарай гэж. За ер нь тийм юу яаж шүү. Өгийн ирж шүү аяллаа. Оо ашгүй дээ. Одоо ингээд нэг жоохон яваад саллаа. За. Тэгээд яг л гоё өдрийн гараан дээр таарж байна. Өглөөний гараа гэдэг шүү дээ. Нөгөө загасны идэвхтэй үе. Тэгээ хоёлоо одоо яах юм бэ? Би гоё ингээл цооноос загас гаргаж шидэл чи ширээн дээр унангуут нь шууд цэвэрлээл идээл. Ширээн дээр ингэж жагаад ингээл сүши хийгээл. Тий. идчихнэ сте. Чоп чоп гэл идчихэн штэ. Тэнгүүт нь би шууд идэл амдаа хийгээл дахиад тэгээгээ дүрэл дахиж нэг хийж. Аа. Ингэж ярьж болж байна өө. Хотлоо хотлоо. Яг ингэж өнгөрч байгаад би чи нэг цайрцсан шүү гэдэг. Одоо ч хоёлаа чи байгаль майгалаа аргатан те. Тийм шүү дээ. Одоо хоёлаа идэ будаага өргөн одоо бол ёс төртөө явж байгаа бас баяр болж байна тийм ээ. Тэгээ ер нь бол ийм байна. Би чамаас энэ машины талаар за чи ямар барьсан биш. Ер нь ямар байна? Тав тух нь хэр байна? Ер нь ингэсэн байхгүй. Би бас анх удаа сууж үзлээ. Харин тий сүүлийн үед би нэг адилхан. Хэд хэд Япон явсан чинь Аха. Энэ LC 250 гэдэг машин айгүй харагдсан байхгүй юу? Яагаад тэгэхээр нөө Японд чинь одоо манайх шиг ийм зам дээр ийм том том машинууд их явдаггүй шүү дээ. Тийм шүү дээ. Дандаа нөгөө жижигхнүүд тий. 570 мавдал ч гэдэг юм ийм том том машинууд их явдаггүй. Тэгсэн чинь энэ LC 250 их яваадсан байхгүй юу? Аха. Тэгээ би харин гайхаад анх чи яг тэр дөнгөж гарч ирсэн чинь ер нь ингээд дараа нь өөрөө уншаад концепт центрийн судалсан чинь ер нь их ийм хотод ч чинь гоё хотоосоо гараад хөдөө гадаа ч чинь ямар ч зам дээр явчих тий. Нэг юм том бандгар биш. Аха. Ийм яг ийм боломжийн сайзтай байгаад байгаа байхгүй тий. Танд барихад яаж байна? Аймар гоё байд. Шулуун мулуун дээр бол янз. Одоо ийшээгээ шороон дээр аял одоо ингээ эргэхэд шороон дээр бас ямар байх нь харъя те. Ямар ч байсан эндээ нөгөө нэг мост бас дифференциал лок гэтрээ хийгээд явхад бол боломжийн болдог. Тэгэхээр нөгөө нэг шороон зам дээр ч гэсэн асуудалгүй байх гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө турботой учраас хааз авах нь гэл аймар лаг. Сайн гоё байна гэдэг нь машин өөрөө тэр хүч чадалтай гоё байна уу эсвэл нөгөө хүний машин болохоор гоё байна уу? Хөлөө. Аа аль аль. Ерөнхийдөө хүчтэй байна. Би нөгөө төсөөлснөөс илүү хүчтэй байгаа байхгүй юу? За тэгээд салоны хувьд бол яриад байх юм байхгүй. Энэ бол би анх нэлээ наашаа явахдаа чамайг хальт дуг хийх хооронд бас нэлээ танилцлаа. Тэгсэн бас ингээд надад энэ нөгөө энэ кноптой одоо дээр үеийн нөгөө систем хөгжим шиг байгаа сте. Кассетны хөгжим шиг энэ дардаг. Энэ бүгд точ биш те. Тий, бас нэг юм нөгөө одоо энийг ингэдэм байлээ нөгөө оффроад унадаг хүмүүс нөгөө ийм бээлийтэй голцоо нөгөө нэг машина барьж явдаг штэ. Тэгэнгүүт тийм одоо гараар ингээд нөгөө юмудаа ажиллуулахад төв багатай байх хэрэгтэй байдаг гэнэ. Тэрэн шиг яг тэрийг бас бодолцсон юм шиг санагдаж байна. Тэгээд ерөнхийдөө хамгийн гоё таалагдж байгаа нь тэр чамд наанаас ч харагдаж байна уу тэр нөгөө дэлгэц шилэн дээр ингээ миний миль гараад байгаа байхгүй юу? Моторын эргэлт болон хурдны заалт гараад байгаа байхгүй юу? Яг энэ урд хамар дээр гэсэн үг аймар гоё. Энэ бүр анх суугаад би шууд цочирдоод хүү энэ юу вэ гэд. <laughs> Тэгээ ер нь бол миний хувьд бол машины хувьд бол нэг тийм сөрөг коммент бол хэлээд байх юм алга маш гоё санагдаж байна. За дахин хэлэхэд ерөнхий хэвийн тэтгэгчээр Top Motors компани ажиллаж буй Бантан TV өвлийн тусгай дугаарт тэм бид хоёр явж байгаа шүү. Өгийн нуур л одоо ингээл булан эргээл орлоо тийм үү? Тэгээ би энэ жил өгийн дээр ер нь цайрцсан байгаа. Тэгээд одоо би чамд сүшиний загас гаргаж өгч чадах үгүйгээ сайн мэдэхгүй байна. Гэхдээ ам гарч чадахгүй ч ер нь бол маш их хичээнэ, маш их олон төрлийн өгөөжтэй яваа. Тэгээ зөөр нөө Б төлөвлөгөө бол байгаа. Б төлөвлөгөөтэй явж байгаа юм уу? А тийм үү. Хоолны юм бол нээрээ ч тийм дээ тий. Бууцтай явж байгаа юм байна даа. Б төлөвлөгөө. Б төлөвлөгөөгүй явна гэж байхгүй сте. Баян, баян, баян. За. За, Баян минь сайхан хишгэ хайрлаарай. Килэдикку, килэдикку. Өмнөх удаа ирэхдээ томорч онгирсныг минь өршөө. А энэ чулуу наадам Монголын хэлбэртэй чулуу тавьсан юм шүү. Аа, тийм биш үү. Монголын газар нутгийн. Тийм, сонирхолтой. Ерөөсөө анзаарч байгаагүй юм биш. А, тийм биш үү. За, ийшээ Дорнод заяа. Ийшээ Баян-Өлгий. Хоёулаа одоо тийм биш. Хоёулаа одоо энэ юм шүү дээ. Аа, энэ бас гэхдээ дойгийн тий. За, ирлээ. Ёндоо, ёндоо, ёндоо. За. За. За, баларсан. Нүхэн ухаад загасаа шалгая гэсэн чинь аймар их жижиг барангуудаа сэтгэл өрөөд одоглохоо мартаад зугаацаа сууж. Жоохон байж байхнаа барь заа юу. Сая үдчлээр нь тэсгэл алдчихлаа. Энэ аймар гоё байгаа. Тийм ээ. Маш унгаахгүй хаалттай. За. За одоо Янз. За, энийгээ барайл төхнөө суучих юм зү. Одоо эндээ хаялаа сайхан байна бариад. За, энэ бол шал баг. Шалны хэрэг байхгүй. А энэ нөгөө юу мах вэ? За, ийш нь тавьчих. За. За, энийг хаялаа. Оройноос нь эхлээд. Тэгээд энийг татаарай. Энэ дээд талыг нь эхлээд. Аа, бидний майхан аймар супер майхан биш. Хүүх. Ингэж тавьсаар байтал бууз ах бариад дуусчихлаа. Пингви алхах ширтэл ах шиг ялзуулчихсан байна мэргэжлийн хүч. За, ширээгээ бэлдчихлээ. За, ингэнэ. Бууз ах чинь бүр тэвчихгүй мэн. Шууд тэнд намайг кофе чанаж ах нь ийшээ гэл цоолчоод ирээ гинэ. Сайхан кофе чанаа. Одоо сайхан сая аян замдаа сайхан яваад ирлээ. Ах жоохон машин барь ядсан байж магадгүй. Бантан Тамин Токио Рата бас. За, иймэрхүү нэг ширээ засчлаа. Одоо хөнгөн цайлна нэг их идэж болохгүй. Яа, тэгэхээр орой бас гоё хоол хийе гэж бодож байгаа. Гэхдээ өнөөдөр оройн меню бид хоёроос шалтгаална. Бид хоёр сайхан ангаагаас юм өртгөнөө. Өртвөл гоё загасаа ашиглаад гоё хоол хий. Ашиглахгүй бол бид хоёрт бас Б вариант байгаа. Бид хоёрт ирж надад. Тэгээд Б вариант нь бас гоё хоол байгаа. За. Рууха. Гяс ус. За, замд ядаруу. Үгүй яах ах нь гайгүй шүү дээ. Ер нь сурцсан шүү дээ. Сурцсан тий. Тий, чи харин сайхан амраад авах шиг боллоо. Тийм жоохон дөнгөс. Тий. Зүг. Би чи шууд унтаагүй ирсэн. За, энэ бол амархан зуух нөө гоё. За. За. За, одоо ингэж болоо шүү дээ. Сайхан тэгээд нэмгэлээ. Ерөнхийдөө гадаа бол ерөнхийдөө аятайхан өдөр юм тий. Гадаа бол аятайхан өдөр байна уу? Гэхдээ бас удаан байхаар нөгөө юун дээр жинжиж байгаа үстэй мөсөн дээр. Тийм байна. Доороосоо бас жоохон хайрдаг тал. Яваандаа одоо ч үгүй нар буун <clears throat> орой олно. Хоёулаа жоохон байна өстө өнөөдөр яах юм? Байна байна. Тэгээд загас баригдвал явъя заа юу. Баригдвал чи гоё хоол хийж өгөөд тэгээд хаялаа явъя. А баригдахгүй л яах юм? Хонох юм уу? Болсон ч. Би бол хамаагүй. Сайхан дулаахан маахантай. Сая юу нэр харагдахгүй юу шарагдахгүй юм уу? Хоёулаа энд нөгөө нэг эхлээд ирэнгүүтээ нэг ухсан шүү дээ. Тий, хальт Тэнд ухаж байсан чинь нөгөө өөрхөн жижигхэн явуулсан шүү дээ. Тий. Тэнд болохоор алга. Жоохон байж байгаад хоёулаа эндээ нэг цоолж үзье майхан. Оо, тий. Тэгэнгүүтээ эндээ хэрвээ байхгүй бол сайхан цайлж авчаад хоёулаа ийшээгээ гүн рүү нэг жоохон яваад үзье машинтайгаа. Аа, за. Тэгээд тэндээ нэг цоолоод үзье. Ер нь бол одоо хайх шүү дээ загасаа. Тий. Хайхаас өөр арга. Ер нь юм жижигхэн юмнууд байна гэдэг чинь том юмнууд нь байна л гэсэн үг үү? Жижиг байгаа бол нөгөө том нь хөөдөг гэсэн шүү. За, сайхан галаад л кофегоо уугаад. Тэгээ гялс Сайхан цайлж аваад. Сайхан галаа гялс асгаж майхны хаалгаа ачна. За, хоёулаа юу хийх вэ өнөөдөр? Юугаар барих уу? Төлөвлөгөө юу байна? За ах нь ямар ч зэн операшн дээрсээ. За. Тэгээд би нөгөө нэг нимфээр үзмээр санагдаад байгаа. Тэрийг хэрэгжүүлж үзнэ. Америкаас нэг юм нөгөө юу авчирсан. Тэрийгээ бас туршиж үзмээр байна гэд хэд хэд юм байна. Тэгээ бүр арга ядвал тэгэл жараахаар руугаа орно ш. Төлдүү жараахаа. Түрүүний нөгөө хайлаг барьсан жижигхэн байгаа штэ. Тий. Тэрийгээ бол жирлээ золгоод тэр нөгөө тэнд том урганд тавьчихсан. Аа. Юм яаж битв бас те. Ганц нэг цурхаа орчих юм билүү те гэж бодоод тавьчихсан шүү. Ер нь цурхаа их өстэй энүүгээр өгийн нуураар. Цурхаа юу? Тий. Ер нь бол яг хаа алга нь мөнгөн цагаан бол мэдээж хамгийн түүхэмэл загасна гэсэн. Тэгээд цурхаа бол элбэгтэй. Ер нь бусад гол мөрнийг бодвол те. Хамаагүй их гэсэн үг. Аа. Зээ ингээ болоо. За одоо За. хаалгаа хаагаад хувцсаа нэмгэлнэ. Хүү наач пүнк гэж чинь те. Дороо юм байна. За. За сайхан цайлах уу. За цайлъя ёо. За янз юм байна. Янз. За одоо муу дүүгээ загас бариул ингээд худлаа яриад аваад ирсэн л боллоо. Одоо тэгээд одоо яах вэ тэгээ ямар ч хэлсэн л ер нь одоо майхандаа аялаа цоолж суу. Одоо бол тухтай аялаа үзнэ шүү дээ. Одоо тухтай. Одоо загасаа барина. Одоо нааш цаашаа явахгүй бүх ажлуудаа амжуулсан. Ерөнхийдөө нэг иймэрхүү л явдсан шүү дээ. Чамд одоо ямар санагдаж байна? Янз юм. Гоё санагдаж. Гэтэ арай халуун нөгөө юу? Харин жоохон гадаад дулаахан болоод тэгээд байна уу? Жоохон халуухан халуун л байна. Жоохон нэмгэлгүй баялаа. Харин тийм ч одоо. За хоёулаа одоо тээгүүр аймар алж. Өнөөдөр юу хийж үзэх юм? За одоо ер нь шууд эндээ харуулчих тий. За харъя л. За нэгдүгээр яг шүү. Наадахаар айгүй боломжтой байна. Йоо. За ингээд надаас бүтэлгүй хүн байдгийг батлах гэж би ингээд өгийн нуур дээр тэмээгээ авчирсан юм аа. Бүх томтоо талдаа гайгүй. Ойж байгаа өстэй шүү дээ. За операш гэдэг. Аха. А энэ болохоор ялаа гэсэн биш ээ. Ялааг нь Ялааны өрт нь юм уу тий? Агуултай тийм. За ингээд юм байна. Ойлгож хаа. За энд жараахаа маань яг эсчиж Аа арзган юм. Энэ одоо хөлдүү жараахаа авчирсан. За энийг жоохон хаявчуд тавихгүй гадаа ч бүр арай аймар. За өстө юм байгаа. За тэгээд энэ нөгөө нэг би сая нөгөө Америк явахдаа авсан өгөөш байхгүй. Аа за. Big Bear нууран дээр энэнгээр шидсэн. Энэ болохоор нэг ийм баримлын шавар шиг ийм энэ бол ийм баримлын шавар шиг. Тэгээ ингээ бөөрөх хилчдэг. Тэгээд маш муухан Пүү юу вэ? Хэлж амжаагүй өөр өмнөд ажиллаа. Аа Энэгээр ч би сая дадал явахдаа цэв барьсан. Тэгээд за тэгээд мэдээж балансирууд байгаа. Балансир бол угаасаа манай өвгийн цурхаанууд бол сонирхдог. Балансир бол янз янзаар байна ингээд. Том томороо. Одоо энэ бол алган шиг өнгөтэй байгаа. Ингээд том жижигээрээ. Богдгоор Наад нь болохоор нөгөө томдоо юм шүү дээ тий. Тий энийг ер нь нөгөө том загасанд том алган тэгээд цурхаанд үзсэндээ ерөнхийдөө эхлээд хаялаа ямарчсан камераа дүрж пүү энэ одоо. Чалаж би зуухны хажуу суусан чи үхлээ. Яг үхлээ. Даралт маралт гэсэн. За ингээд болсон. Одоо ер нь цоол юм. За тэгээ. Одоо ер нь гол юм руу оръё. Ер нь гол юм руу оръё тий. Би ямар чиний хоолыг идэх гэж ирсэн ч биш. Загас барих гэж ирсэн биш. За чиний урд эхлээд цоол. За тэгээ. Айл ээлжээ. Ой. За аялаа. За. За хоёр хүн ингэж байна. Айлшоогоос мэддэг юм биш. Чи юм загсанд явж исэн биш. Худлаа яриад. Би явж исэн биш. Үй. Хүү. Хэрэггүй болчихоо. Гайгүй. Хүү наа чи ямар амар халуун. Буруу чинь хийчихв. Ай. За янз. За ингээд амар. Э за энэ мөстөж ойрхон байж ийгээ. Яа. Жоохон нэмэглээ. Нэмэглээ. Харин нэмэглээ. Хөөш. Хөөш ер нь нэмэглээд нэм өгсөн жоохон сауна маяг юм болох юм уу? Сауна. Тэ. Нөгөө рил шиг үү? Тэ. Гадны. Чулуун хэрэгтэй шүү дээ. Тэгвэл чи чулуунд яваад нэмэглээгүй байгаа тэр. Тэгээ тэгээ. Тэгээд Архангелс нөхөдөө цэвэрлээд камерд чи. Тэгээ чулуу орж ирэнгүүт хайлаа тэгвэл. Үгүй эрэг дээр л ямар ч хамаагүй чулуу болдсон байгаа шүү дээ. Болдгоо юм шүү. За одоо яах вэ тэгэл одоо тэр байгаа л болоод ирээ төхөө. Юу ч вэ? Би юу хийж вэ? Арай л халуун. Сая бодож санаа байсан юм шиг. За. Босоо. Ээ ямар их чулуу. Аа шанахтайгаа. Шанахтайгаа элбэг байна. Хойлоо зүгээр хуцаа нэмэглээл дэм өгсөн саван болгоол тэгэл тэгчээ үү. Ингэж гоё сууж байгаа чи үгүй их минь гоё загас хайрлаач. Өө энэ нэг хоёр шалдан гарын хардаа гэж шоолж байгаа. Загас нар нь дээрээс харсан шалж явах гэж байна. За бид хоёр үнэхээр тийм бид хоёр үнэхээр их халууцаад тэгээ ерөнхийдөө түрүүн ярьснаар саун цуугаар шийдсэн дээ. Чулуугаа одоо ингээ халууж ин заяа. Тэгээ шалдалчлаа. Йоо үнэхээр халуун байна. Одоо миний хацраа мулаагаад бүр домдогдол мах. Харин одоо хоёлаа тгийг шийдье дөө. Тэгэх үү. За тэгээ. Би чамд ургаж өгсөн тий. За. За би нимптэд эхлээд үзье заяа. Би чамд operation хийгээд тэгээд чи operation-тай би нимптэй үзээд алдъя. Нөгөө олон жижигхэн сүрэг чинь байвал уг нь янз юм болох. Тэр уг нь ирэн дээ. За юу яаж? Та хийж. За Би ийшээгээ ус хийчихье. За тэг. Зин сууж ин дөө нэр. Аа. Загас барихгүй ч гэсэн чамайг нэг гоё авч явна л гэж бодсон. Ямар ч байсан сауны төсөл бол амжилттай юм. Одоо тэгээд хариутай бол бариутай ямар хоол хийх гэж энэ хэлэхгүй гэж болоогүй идэвхтэй хэлж. Йоо. За энэ нэг үзэх үү? За юу ч чи үздэй. А энэ нөгөө нэг зуухан дээр шааж гэж чулуу тийм ээ, тийм ээ. Болохгүй жоохон байж паялалтай үзье. Гэтэ яг бас Гэтэ болох юм байна. Уурч чинь, уурч чинь, уурч чинь. Ээ болох юм шүү. За буцаад үзээч. За. Жоохон чулуу халангаа загасчлаа заяа. За ингээ саун загасчил хоёрыг зэрэг хийж ин да. За одоо энэ дээр хоёул өгөөш харчих л та. Аа энэ арай. Энэ шүү. Аа энэ. Харж байна. Аа тийм ээ харлаа харлаа. Цагаан тий. Тий. Ээ янз. Одоо загасал барихаараа барихаар. Агаар ч дүүрэн халуун байна тий. Нэрээ дүүрэн гэснээс Бантан телевизийн өвлийн тусгай дугаарын ерөнхий ивээн тэтгэгч Toyota Top Motors компани 2 сарыг дуустал дүүрэн бэлэгтэй цагаан сар урамшуулал хөтөлбөр зарласан байна. Шинэ автомашин худалдан авсан харилцагч бүр бэлэгтэй. Үүнд Innovation XL багцын бүтэн жилийн эрх, М банкны хадгаламж, E-Mart-ын худалдан авалтын эрхийн бичиг, Prime Meat худалдан авалтын эрхийн бичиг, Анчин дэлгүүрийн худалдан авалтын эрхийн бичиг, мөн интернет эмнэлгийн эрхийн бичиг. Петровс бүтэн жилийн шатахууны эрх мөн улсын дугаар. <laughs> Өвлийн дөрвөн дугуй мөн Top Motors-ын худалдан авалтын эрхийн бичиг болон засварын эрхийн бичиг. Амжиж урамшуулалтай хандагаарай. Toyota Top Motors. Яа, айлаа шүү. Гарчээ. Баздаг. За одоо тэр яг бай загасаа барих хэрэгтэй шүү дээ. Аймар рекламээс одоо аймар загаслах хэрэгтэй байна. Би нэр нэг юм хэлмээр санагдтыг. За. Юу гэхээр хүмүүс ингээ загасанд явахыг ингээ ялангуяа миний контентыг үзэж байгаа хүмүүсийн зарим шүүмж өгдөг байхгүй. Загасанд явахыг загас барих, загас барих л гэж бодоод байд юм шиг. Үгүй шүү дээ, тэ. Миний бодлоор болохоор загасанд явах гэдэг байгальд гоё аялах, алжаалаа тайлах, стрессээ тайлах, байгалийн сайханд амрах, тэгээд дээрэс нь хоббигоо хөөж загас барих гэхээс илүү яг энэ нөгөө нэг барих гэж сууж байгаа тэр нэг юм мэдрэмж байгаа шүү дээ. Агшин тий. Тэр гоё дээрэс нь. Саундаа үнэхээр тасаахан биш, үнэхээр халуун байна. Яа. Энэ нэрээ дахиад ус хийж үзэх үү? За тэгээ. За энэ нэг халаагүй шүү. Юу вэ? Би жоохон хайртай тий. За камераар үзлээ. Юм байна уу? Ер нь юм бол алга. Яана яана. Түрүүн анх ирсэн. Одоо энэ юун дээр өргөнө гэж байх уу? Өргөмдөж байхад Яг гоо ер нь бол гайгүй байд те. Гайгүй л дээ. Тэгээд жоохон загасгүй л юм. Жоохон аялагийн сая нөгөө нэг яг баруун талд нэг 5 м анхны цоосон нүх байгаа шүү дээ. Тий. Тэр чинь энэ нөгөө нэг доороо өвсдөөсөн шүү дээ. Тий. Замагтай. Тэгсэн чинь наашаага 5 м байхгүй болчихж байгаа шүү дээ. Тийм. Би бодохдоо энэ цулгай газар болоод ийм загасгүй байгаад нөгөө жижиг загасууд магадгүй нуугдж байгаа ч гэх юм. Тэгвэл юу яах вэ? Жоохон саундчаад энийг бас жоохон үзэж байгаад шалгаж байгаад хоёр гарвал яа дээ. Тэгээ одоо ингэ заяа хаялаа чулуугаа халаагаад дээр нь ус асгаж энэнгээр дүүрэн уур савсуулж байгаад нэг 10 минут хүсээ гаргаж үзье. Тэнгуудаа халаа багасгаад байхнаа жоохон онгойлгож агаар оруулж байгаад хоёулаа хувцаслаад гарч жоохон загасчлаа. Ер нь загасаа хай тий. Жоохон гүн рүү явъя. Тэгээ нэлээд загтай байгаа шүү дээ хоёулаа чинь. Тий. За усаа наашаа ер нь төхөлчих өө. За тий. Хөөе. Уур гарах шиг. Болж байна, болж байна. А ер нь болох юм байна. Болох юм байна тий. Болох юм байна. Болд юм биш үү? Болж байна. Болд юм байна шүү. Болд юм байна. Йоо. Аймар байна, аймар байна. Одоо юу дутуу байгааг мэдэж гинүү? Загсал дутуу байна. Тэгээ чиний хоол дутуу байна. Нэг юм дутуу байна. Юу юм? Нэг юм байгаа. Аа за. Одоо удахгүй ирнэ. Аа чиний бэлэг surprise юм уу? За. Бас яаж тэрнгүүгээр бас. За тэгээд бас нэг юм юм байдаг юм аа хаа. Аа за тэгэлгүй. За энэ болохоор манай Монголын Аха. Бэгэр брэнд гэдэг та мэднэ шүү дээ. Тийм, бид нар мэднэ. Одоо говь алтай. Говь алтай хэвчээ. А энэ нэгэд виски. Бэгэр брендийн wine гэж байдаг, вино гэж байдаг. Тэгээ виски гэж байгаа. Тэгээ 1967 оноос хойш Одоо бүр тийм. А тийм биш те. Үйлдвэрлэлээ явуулж байгаа. Тэгээд энэ Ирланд Scotch whisky гэж байдаг шүү дээ. Биш ээ. Тий. Irish whisky. Тий, Шотланд болон Ирландын технологиор хийж байгаа. Тэгээ энэ ингэж ил байгаа. Хуш модны самар болон чихэр өвсний дарлаганд. Манай нөгөө самрын үт юм биш тий. Тэгээ чихэр өвстэй тэгэхээр чи ер нь бол бас эмийн урмалтай байх нь шүү дээ тий. Гоё. За ийм сайхан эдэн идэж байна. За тэгээд энийг амссны дараа загас нааш тандаж магадгүй гэж. Гэт бодлоо гэж. Гэнэт би бодлоо. Би бас энийг жоохон оройтолцсон байж магадгүй. Бас maybe тий. Загас зодох бүхнийг хийнэ гэж юу. Тий. За нэг өгч явчих. За тэгээд дүүнхээ зүнхний юмыг тамшаалж үзье. Тэгээд за ямар ч байсан ахынхаа урилгыг хүлээж авч хамтдаа бас ингээд тусгай дугаарт хамтдаа оролцож байгаа ТМД-үүдэд маш их баярлалаа. Тэгээд би удахгүй бас ингээд дүүгийнхаа оройн зоогийг идэх болно. Өө нэр Б төлөвлөгөө чи энэтэй их зохицдог гэлөө. Б төлөвлөгөө энэтэй ч зохицсон, нөгөөдөхтэй ч зохицсон. За. Ямар ч асуудал ах. За мэндээ. За cheers мэндээ. Зөөл юм байна те. Яг юм чихэр өвс. Чихэр өвс амтлагч тийм байна. Сонирхолтой амттай байна. Тийм. Ер нь одоо ингээ хаялаа загас барихаас бусдыг л хийчлээ дээ. Хээр гараад хүн юу хийх боломжтой вэ? Тэр бүгдийг та бүгдэд харуулсан тусгай дугаар болж байна. Хамгийн гол нь загас байдгүй. Яана, яана, яана. За, чи эхлээд залуу хүн байлаа. Ой, Ой, миний энэ хайллаа шүү. Яа, хүйтэн байл тээ. Гар дээр очих хүйтэн. За, угийн аймар халуус. За, таасах. Би энэ гартаа юм чи өөрөө. Би яаж өөр дээр асах вэ? Яах юм? Нуруунд дээр ч асах юм уу? За чи За, цээжин дээр. Ингээд дээрээс ч асах. Ингээд үү? Ингээд. Аа за. Асандаа штэ. За. Аймар уу. За би бол арай ингэж өргөлөхгүй. Би бас За. Э гайгүй штэ. Зүгээр ээ зүгээр. А тэгэхээр гоё юм. Болоо. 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 За. Дараа жоохон эгээ. За. Би өөр дээр асах. Оо за. Тэгэхээр дороо халууцтай юм байна. Йоо. Оо янз юм штэ. За болсон ёо. Даарж байгаа юм бол алга. Гялс ингэж цочроо авд юм шүү те. Халуун байна. Хард байсан бол. Одоо бүр харин давраад бүр халуурсан шүү дээ. Бүр ингэж ингэ. Одоо сурчлаа шүү дээ. Өө суу. А ингэхээс ч гоё юм биш. Йоо аймар сэргээл. За одоо хоёулаа яах вэ? Болих уу? Сауна болих уу? Загасаа барья. Энэ бүр хэтэрлээ. Йой. Одоо жоохон жаргаж суулаа. Одоо юу яа идэх вэ? Нүүр мөрч юу болчих вэ? Одоо галаа багасгаад. Тэг. Энэ дугуйсаа загас алга. За загасаа барих уу? Тэгэхээр хоёулаа жоохон гүн рүү явъя. За a few moment later бид хоёр хувцаслаад гарч ирнэ. Тэгээд эргэн уулзъя. Э Э зүрдөө. Өө байж байгаа байж байгаа. Ой ой ой. За нэг яач. Аа за ингээд татаад үзээт. За. Та нэг зөрсөн үү? Хоёулаа сенсацлж яахгүй да. Нөгөө хүслэн босоо хоёр чинь. Байхгүй нэ. Цав цагаан. За. За одоо хэр гүнзгий байгаа дээр үзчихэ. За тэгээд Нэг алт. Хоёр алт. Гурван алт. Ой, дөрвөн алт. За таван алт. Метр 70. Таваар үржүүлэхээр хэд вэ? 7 5 85. 35 гэж 8.5 метр. Тэ? Болоогүй байна. За дахиад жахаа яа. Энэ байхгүй наа угаасаа. Тэр метр дээр ямар ч хамаагүй. За одоо сүүлийн позиц. Сүүлийн location одоо За нэг байж шүү. Ирж ийн ирж ийн. Аль арай. Ирж ийн. Аль камер. Үү ирж ийн ирж ийн. Тэр том. Оо мангар мангар. Мангар шүү. Хүүса 2 3 алдсан 4 5. Яа. Э 엄마니 오기 ийшээ хэлөө. Э 엄마니. За ер нь бол битүү байна. 4 5 байна. Одоо яг л Таныг тоглож байна. Би таныг харж шээ одоо. харж байна уу? Цаа чи нэг явж байна. Өмхлээ өмхлээ. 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 Тоглоо тоглоо. За байж нанда. Жоохон дээшээ. Хөөй гараад ирээч. За энэ барихаас өнгөрсөн. Нууц нэ. Хол орон таньчлаа. За одоо би байна. Энэ дээр арай мангар байна. Арай мангар. Камераас тэрний бус тэр. Өгч баса олон амтыг амтлаа. Ээ. Алло камера штэ. Камера штэ хамгийн жижиг гэхдээ жижиг. Явж гинөө. Ээ. За. Би цагаан барьж үзлээ шүү. Анх удаа. Би ерөөсөө мөнгөн цайгаа барьж үзээгүй. Яа. За. За энэгээр юу хийх юм те? <laughs> Суши тайм. Бэ шүү, бэн бэн бэн. Бэн бэн бэн. Хамгийн гол нь юу лээ? Аа. Хамгийн гол нь юу лээ? Хамгийн гол нь юу юм? Тэвчээр. <laughs> Тэвчээр гэнэ. Би бүр мартсан. Йоо, бэ шүү, бэ. Одоо нэрэ. Намайг харж та. Энэ камер хар даа. Чи өгөөш жижигрүүл. Та юугаар суурьсан? Би операшн. Ахиа зөндөө явж байна. Оо том. Оо санийхаас том. Ее. Буургаа шаац ёо. Уцаа. Ее. Ее энд харж тэр. Энд биш тэр. Ямар харамсалтай. Миний Шанах. Шанах чинь ерөөсөө 30к. Балай. Flashlight дээшээ харсан юм уу? Дээш харсан. Тэгэхээр соронзон дээрээ гарцсан гэсэн үг. Барих боломжтой гэсэн үг. За ёстой сая нэлээн daарлаа. <laughs> Яг тэгэхээр ерөнхийдөө бол загас бол хайсангүй. <laughs> Бид зураглаачийнхаа утсыг 2 цаг хайлаа. Зам барихаас илүүтэйгээр тий. Тэгээ яаж яхад нөгөө нэг гэрлээ асаагаад унтсан, утсаа унгаацсан нөгөөх нь ингээд гэрлэн дээшээ хараад унчихгүй юу. Тэгсэн чинь ингээд горилго төрчихдөг юм байна. Тэгээд 2 цаг ухлаа. <laughs> Тэгээ харин юу яасангүй. Юу яасангүй нь хөлдөж үхлээ. Хав харанхуй болчлоо. Хамаг ажил дууслаа. Загас бол бай бай, утас ч бай бай олсонгүй. Бид нар их буруу ойлгодог байсан юм байна. Өгийн нуур маань өгийн л гэсэн нуур билээ гэж их буруу ойлгодог байсан байна. Өгийн нууранд ирж байгаа хүмүүс өгийн л гэдэг юм байна гэж ойлголоо. Би л хувьдаа юу вэ гэхлээр те би бас нөгөө оны өмнө ирээд шанагаа өгсөн. Сая ингээд манай зураглаач утсаа өглөө. Тэгэхээр бас авдаг нуур байх нь тийм үү? Тэ? Тэгсэн манай зураглаач тэгсэн шүү дээ. За өгье өгье. Тийм тий. За өгье өгье гэсэн шүү дээ. Тэгэхээр манайхан ч гэсэн ер нь бол өгийн нууран дээр өгсөн зүйлсээ бас коммент хэсэгт бичээрэй гэж хэлмээр байна шүү. Бас авах юм авд юм байна тий. Авд юм байна, авд юм байна. Ер нь бол авчт юм байна. Хоёр за гурван загас. Хоёр мөнгөн цагаан нэг иймхээ алган гурваар сольсон утас шүү. Хоёр гурван загасыг нэг iPhone 13-аар сольчлаа да. За яах вэ? Тэгээд ер нь бол daarаад одоо өлсөөд бид хоёр ч орой хоол өдрийн хоол одоо орой тэгч ш тэ. Тэглээ шүү дээ. Тэгээд загасаа яах юм? Барьсан загасаа аваад ирсэн чи чамайг гой загас яана гэхлээр нь Гэтэ юу ялаа? Хоол мал хийнэ гэхлээр чинь юу? Аа, Ой. За. Ой. Тэгэхгүй. Наадах чи арай цадамгүй болохоор нь дүүн шууд бэдэлгүүр орчлоо. А ер нь үү? Тий. Нэг мах нэг махыг би идээд нэг загсыг би идээд чи нэг махаа идээд нэг загсаа чи идэх юм аа. Яаж ч над хоёр загсыг хоёулаа идээд цадахааргүй нь бол тий энэ бол гарцааг бол харж байгаа л дээ. Тэгээ юу яа? Ийм юм барьсан шүү дээ. Ийм юм алдаад энийг барьж байгаа юм тий. Үгүй. Энэ чинь ингээд ингээ барьчихгууд аймар том харагддаг байхгүй. Өлсөж байгаа чи бэ төлөвлөгөөтэйгөө давхар над загсыг чи идэх. Гэхдээ загсыг хоёулаа зүгээр Амталгаа юу? Юу яаж идэх вэ? Яаж? Сүши идэх үү? Өө давай харин болдгийн болов. Болох л байх тий. Яг болвол болно гэж би бодоод байгаа. Яг манай нуур муур чинь бас тийм ч муухай бохироос биш шүү дээ тий. Аа. Тийм чинь. Гэтэ яг дүүнээс васаби масаби аваад ирсэн. За. Бас ер нь тийм төлөвлөгөөтэй байсан. Таны хэр зоригтой вэ гэж үзэж байгаа. Гэтэ би за үзье. Үзье. За хоёулаа зүгээр нэг нэг идэд үзье. Боломгүй бол. Гэтэ яг хөө бүр түүхий юм биш ээ. Би бас жоохон Medium гэдэг шиг үү? Medium rare гэдэг шиг болгоод тавьчих. За ямар ч гэсэн ингээд хараа T-bone steak шараад тэгээд ийм гоё нэлээд өлсөж байгаа болохоор бид нар болохоор юу ялаа? Гоё стейк сэндвич хийж идье гэж бодлоо. <laughs> Зөв үү? Аха. Шууд амнаж чинь. За ингээ махан ямар ч амталчлаа нэг юм garlic юу сармистай нэг юм стейк амтлагч тэгээд давс барьцаар амталцаа. Махан ингээ жоохон амрааж байгаа шарчин. Өө гэлээ яах нь вэ? За тэгээд хоол амттай болгоё. За ахвал өнөөдөр бас яндаатай гурван загас. Ямар барьсаа тий. Өнөөдөр манай crew-ээс манай зураглаач нар нилээд ингээд бид нар гэдэг чинь дөрвүүлээ бид нар чинь сүүл рүүгээ ингээд дөрвүүлээ цуг барьсан ингээд шийдлээ. Тэгээ ганц хүн цайрсангүй тэр нь Буузаа. Яа. Яг ингээд бас цайрдаггүй л байгаа үст. Яа эвидэ. За яг энэ чинь бас болохгүй гоож болохгүй шүү дээ. Баярлалаа. Манай зураглаач өгье гэж яхаа. Өө ямар гоё юм. За энэ нөгөө нэг түрүүний манай Монгол улсын бэгэр гээд манай Монгол брэнд байгаа. Wine тийм. Гоё юм байна. За би тэр хооронд нь махан амтлах хооронд нөгөө нэг мөнгөн цагаанаа цэвэрлээд сүши хийхэд нь бэлдээе. Би гэхдээ амьдралдаа анх удаа ер нь бол мөнгөн цагаан барьж байна. Тийм үү? Тийм. Өгийгөөс би алган барьж ирсэн, зурхай барьж ирсэн. Мөнгөн цагаан ерөөсөө барьж үзээгүй байсан. Тэгэхээр надад бол их гоё юм. За манай нэг майхан чагс айхтар халчлаа. Одоо би улаанаа. <laughs> Өө дүрс мөрсдөг биш шүү дээ. Энэ ингээд дүрс нь байна. Өнөөдрийн бидний тусгай дугаарын хамтран ажиллагч байгууллагаар BTF компани Montbell брэнд. Montbell брэнд маань ямар улсаас гаралтай, ямар брэнд вэ гэхлээр Япон улсын алдартай уулын аяллын outdoor брэнд. За, тэгэхээр өнөөдрийн бидний аяны хэрэглэлүүдийг бол бүгд Montbell брэнд байгаа. Тэгээд Montbell брэнд маань Япон улсын брэнд гэдэг чинь ойлгомжтой байгаа шүү дээ. Чанар ямар вэ гэсэн үг, тийм ээ. Дулаан хадгалалт болон хөнгөн жингээрээ алдартай манай уулынхан ер нь бол мэднэ дээ. За, тэгээд хамтран ажиллагч BTF компани Montbell брэндэд баярлалаа. За, ийшээ юу хийсэн? Ее. Гэхдээ ер нь бол ийм байдаг шүү. Загасчдын ингээд би ч одоо ингээд загасчтай явхад Montbell-ийн ширээ бол байнга байж байдаг. Ийм алдартай ширээ байдаг, цагаан. Ингээд ном шиг дэлэгддэг. Тэр бол аймар алдартай ширээ. Аялын ер нь бол их аялдаг бүх хүмүүс. Дараа нь бараг энэ орно. Оо, энэ бол угаасаа ойлгомжтой шүү дээ. Энэ дээр бол кофегоо уун, Маргах юм байхгүй тий. тий. Тэгээ вино уучиж чинь ер нь бол юм уучдаг. За. Виногоо ингэчгөө. Ингээд амд орохгүй шүү дээ. Болоогүй юу? За. Хүний өмнөөс мэдэмхий Ямар юм. юм үнэрч чинь манайхаа. Энэ наан загас болохоор загас үнэртэй хайдаа тий. Энэ чинь эхлээ нэгдүгээр хоол, хоёрдугаар хоол гэдэг ингээд хоёулаа чинь бас. Тэгээ энэ минут яваад байна шүү дээ. Бас гоё юм аа. Оо. Ой, байж байгаарай, унлаа. За, өлсөж байна. Аймаар. Бислэг юм уу? За, стейк сэндвич бэлэн боллоо. За, Юу стейк сэндвич? Стейк сэндвич. Ваа. Би төлөөлгүй шүү дээ. Тэг бигээ тий. Тий. Энэ гэхдээ бүр гайхалтай ёо, түрүүн хүмүүс ямар удаан харж сууваа. Гэхдээ энэ нэг удаагүй уг нь бол заяа зүгээр л аймар амттай болохоор удсан юм шиг санагдаад байлаа. За, саа. Амс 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 амс. Бай ч одоо. Бак болсон байх шүү. Аймар бакунд. Э бяцарлаа. Пэ. Амандаа яаж магтана? Янз. Аа, big. Хой, do you want to? What do you want to? Гайхалтай. Аймар амтан. Аймар юм хальсан байхгүй юу? Юу энэ бүү мэд. Халиад цацаал байсан. Тэгээ нийлэмжтэй амт ямар гоё юм бэ те. За, одоо энийг хэдүүлээ эдгээх үү? Энэ одоо юу болох вэ? Энийг зүгээр хоёулаа зүгээр үзье. За. Сашими гэж байдаг шүү дээ. Японд. Тий. Дүүг загас. Аха. Иддэг. Тэгж хоёулаа зүгээр Яа тийм те юм тест тийм шүү дээ. Өгийн нүрэл Өгийн шүү дээ тий. За, тэрнийг жоохон янзлаа. За За чи янзалч, би идчих. Хасаа идчихье. Би идчихье. Миний энэ хамаг гоё дундах юмнууд нь унаад байна. Ер нь ингэдэггүй. Хоол хийдэг хүмүүсийг би тэгж бодоод байсан шүү дээ. Өөрөө нөгөө идэх дуртай учраас янз янзын юм гоё ингээд орцууд зохиож ингээд хийж туршдаг гэж боддог шүү дээ. Ер нь ингээд нэг юм энэ хоёрын холилдол гоё юм байна даа. Энэ хоёрын комбинац нь гоё юм байна даа. Энийг ингэж Тэгээ нөгөө тархиндаа төсөөлсөн амтыгаа хийж үзээд биш байвал засдаг ч юм уу тий. Эсвэл больчихдог ч юм уу, дахиад шинээр оролддог ч юм уу. Тийм байдгүй. Тий, ер нь бол энэ бол нэг тиймэрхүү миксинг амт биш үү? Аймар сонирхолтой. Тий. Би л энэ нэг махных нь амт нь гоё болоод тэгээ тэр хамгийн гол амт нь ер нь бол сөрөөний хийсэн нөгөө нэг сонгино байгаа байхгүй. Тий. Сонгины амт илүү тийм жоохон хурц орж ирээд. Би нэг далайн загасчаар тэгснийг яас. Би нэг юм үзээ. Нөгөө бүтэн байна уу? Гаргаад ир. Бүтэн байна уу? Би сая нөгөө нэг далайн явхад нөгөө нэг барьсан загсыг нь засч өгсөн байхгүй нөгөө хүн. Тэр аймар амархан засчихсан. Ингэж үсээ заяа. Гэхдээ энэ нөгөө нэг бүдүүдэд байна. А энэ хүн нарийнхан хутгаа шүү дээ. Ингэж нөгөө загасны хутга чинь юм нарийнхан юм байдаг шүү дээ. Тийм хутгаа. Тэнгуутаа а энэ бас болохгүй байна. Арай жижигнэд нь. Тийм ээ. За нэг ингэж шууд ингээд Болж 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 за. Болж байна уу? Явуулах юм уу? Энэ гэхдээ арай л юу яваад байна. Зүгээр зүгээр. Үлдсэнийг нь хоёулаа шөл мөлөнд орж шít. Аа тий, ингэнгүүтээ одоо энэ арьснаас нь шууд ингэж авдаг. Аа харсан мэт дахиад авчаач нэг. Энэ болох юм уу? Болно шүү дээ. Явж шүү дээ. Энэ гэхдээ эргүү байна тий. Тий, ингээд тасарч байгаа байхгүй. Загасны хутга ингэж ажилладаг юм билээ. Би загасны хутга яагаад ийм нарийнхан урт махир байдгийг ойлгохгүй байсан байхгүй. За болтгол. Энэ удаад болсонгүй. За тэгвэл За чи өөрийнхөөрөө хий дээ. Тестийг хоёул ингэж үзчихье. Шууд уу? А шууд энийг үү? За тий, одоо ингэж хоёул заяа. За яах. Энд юу хэрэгтэй? А шууд ингэж идчих юм уу? Одоо энэ шүү дээ, шууд ингэж идэж үзэх үү? Аа. Та идэж үзчихсэн үү? Үгүй. За энэ васаби. За. Суши, сашими түүгийн загсан дээр иддэг. Японы одоо нэг өсөндөө ургамлыг ингэ нунтагласан хэлбэр байхгүй. Энэ маань яадаг вэ гэхээр тий? Аймар нөгөө нэг юм хамар зоригсон тийм гэдэг тий. Халуун ногоо гэх юм уу, юу гэх юм нэг юм ямар самарч зорьсон тийм амт штэ тий. Тэгээ энэ өөр яадаг вэ гэхээр нөгөө түүхий загасны янз бүрийн нөгөө ням бактерич юм уу устгадаг. А нөгөө түүхий мах гэдэг утгаараа тийм үү? Тий. Юм шиг бидэнд устгадаг юм баггүй юу. Тэгээ соя соус. За энэ бол ингээл классик. А шууд ингээл болоо юм уу? Ингээл болоо шүү дээ. Энэ дээр дүрэл идэх юм уу? Одоо энэ дээр шууд дүрэл идэнэ байлаа. Одоо хамгийн гол нь энийгээ сайн хутгах чинь. Зантлыг тэ энэ ч аймар сонин амт гарч ирэх байхаа. За эхлээд чи идэж үзүүлнэ шүү дээ. Би тэгээд чамайг даган дуурай. Өөрөө. Тийм дээ би яаж идэхийг мэдэхгүй юм чи. За энэ дээр ингэнэ. За. Түүхий загас авлаа. За. Гараар авах нь чаашаа. Түүхий загас авлаа. Васаби соя соусанд дүүрлээ. Би бол нэлээн гүн дүрч. Энэ гараад ирнэ штэ. Аа. Хэсэг байна мэн гэсэн юм байх аа. Байхгүй шүү. Шууд л. Шууд л шүү. Реакшн харцгаая бүгдээрээ бэ гэвэл тэгэл бүтэхгүй юм байна гэсэн үг шүү. Мм. Төсөөлснөөс чи ямар байна? Гоё юм байна. Өөр юм уу? Тий. Биш өөр Яг ер нь юу бол байна уу? Хайрцтай болохоор тэгээд байна уу? Хайрц гэнэ хайрцтай. Сайн уу жоохон хэрчтэй нэг нурууныхаа ясных нь дээд хэсэг нь жоохон яс авчиж. Аа гээд зажлуулдаг. За одоо би үзье. Одоо нөө Японы сушины одоо давуу тал нь хамгийн гоё суши юу вэ гэхлээр яг ийм зөөлөн аманд ороод бутарсан жоохон өөхтэй. Одоо өөх байд юм уу загасанд? Өөх байж тээ. Аа тийм үү. Тийм юм одоо суши амт одоо загас бол илүү үнэтэй байдаг байхгүй. Тэгэхээр надын хувьд бол энэ бол аюул гоё зүйл юм. Таны амсаа зү. За хэрвээ манай өгийн мөнгөн цагаан аймар хамгийн хальсан жоохон авчмаар юм. Яг юу яах юм бол хэдүүлээ ер нь жоохон Япон руу зах зээл нээгдэж байгаа юм шиг. Өгийгөөс те сушиний мөнгөн цагаанаар сушиний А соя соусыг ингээд васабитай хольчихлоор яг нэг юм сонин үнэр үнэрт юм ш те. Одоо шууд ингээд идэн те. Яс жоохон байгаа. Яаш байна? Тий. Тэр дараа нь гараач. Ер нь махын та зүгээр амлаад үстэй. Шууд дуусч байгаа үстэй. Аа юм шүү. Харин тий. Яс шүү. Яс хальс хоёр бол Тийм болохгүй байна. Тий. Энэ ингээ яс хальсан. Тий. Гэхдээ энэ ерөөсөө өгийн загас биш үү шүү дээ. Амар гоё юм бэ. Аа дахиад үзээ. Амар гоё юм байна. Тэгээ томыг нь За. Хальснаас нь салгаад. За чи тэрийг хий заяа. Би тэрийг хий. Би буруу хийсэн юм чи. Энэ гэхдээ ямар сонирхолтой амт вэ? Тий. Тэгээ нэг аймар тийм ажил болдгоо юм биш үү? Ерөөсөө соя соус васаби хоёроо холиол. Тий. Тэгээ түүхий загасаа дүрээл идэх юм шүү дээ. Тий. Гэхдээ яг хоо одоо би одоо ингээ манайхан бас үзээд дуурайж магадгүй л дээ. Гэхдээ би бас юу баталгаад өгөхгүй. Тэгээ нөгөө одоо нөгөө загасны мах ер нь түүхий махан дээр чинь манайхан чинь бас их эмзэг ханддаг шүү дээ. Одоо үхрийн махан дээр хүртэлтэй одоо нөгөө нэг стейкэн дээр хүртэл нөгөө тэр талаар яриа байдаг тийм үү? Гэтэ яг амтны хувьд бол нэг шал өөр юм байна. <gasps> Загасны мах ийм амттай байж болт юм аа. Шал өөр юм байна шүү. Ямар сонин юм бэ? Тэгээ ингээ часаж ин соёс. Аа тий. Янз. Жоо үлдэн дөрсөн байж магадгүй. Үгүй бүр яах ямар гоё юм бэ? Гоё юм байна шүү. Гоё юм байна. Гоё юм. Энэ загасандаа бас байгаа хаа. Тийм үү? Тий. Бага малын мах амттай гэдэг чинь жижиг загасны мах аймар гоё амттай юм шүү. Том загасаа барихаа болиод хэдүүлээ нас бий гүйцсэн том загас тэд нар чинь үр төлөгтөө сайн байдаг байхгүй юу? Дүр шахахтаа. Тэгэхээр бага загасаа бариад ингээд гоёор идэж болох юм байна те. Гоё юм. За тэгээд өнөөдрийн манай Бандан TV өвлийн тусгай дугаар үүгээр өндөрлж байна. За тэгээд хамтдаа явсан тэмдээ маш их баярлалаа. Тэгээд загслах ямар вэ? <laughs> Загас гоё л. Цайрах ямар вэ? Яа. Би жоо сүүл рүүгээ утас хайгаад байгаа юм чинь. Харин утсан дээр хэдүүлээ их болж. Тэгсэн юу яасан юм аа? Харахгүй болчихсон. Хээ. Ах бол намайг юу шийдгэсэн? Аппараш. Тийм, аппараш шийдгээд гэсэн. Би яг гоо жоохон шунаад. За нэг Дуа Липа шийдээ. Тийм, том зурхаа ширчих юм билүү том жарахаа шийдсэн. Жоохон шунчлаа. Тэгтээ яг зүгээр ах барьсан бол би ер нь ингэж боддیں۔ Би манай групп барьсан бол тэр бол цайрах биш гэж би боддог юм аа. Хүмүүс тэгдэг шүү. Би бол тэгж боддоггүй шүү. Би бариагүй бол бариагүй гэсэн үг. Боддог шүү. За гэхдээ ер нь бол загслах гэхдээ чи угаасаа ингэж загсанд бас явдаг хүн ер нь бол мэдж байгаа байх. Угаасаа гоё сонирхолтой байдаг. Тэ байнга л дахин сануулж хэлэхэд бүтэлгүйтэл байнга тохиолддог байгаа шүү дээ, тий. Чи өнөөдөр хоёр уналаа саналаасаа. Хоёр уналаа. Би нэг гадаа савж уналаа. Тэгээд аялалд хөдөөхөр ингээд сайхан аялахдаа гоё тав тухтай аялангаа тансаг хоолыг идэх боломжтой байдгийг би өнөөдөр тиймээс сурлаа. Йоо, сааман бас гоё байсан шүү дээ. Тэр бол яг. Вау. Вау. Хоёр шалдангаар сайхан сонсон. Гэтэ энэ Тэгээ үнэхээр халуун ингэж ярих. Тий. Хамаг юм хаачаад ингээд зуухан дээрээ чулуу тавиад дээрэс нь ус сасгахад бол үнэхээр даарна марна гэсэн төсөөлөл ерөөсөө байхгүй. Нэ гадны рэлүүдээс үзээл яг ингэж явах юмсан гэж бодож ирсэн чи яг тэр юм маань бэлдчихлээ. Тэгэхээр энэ бүхнийг биелүүлсэн Бандан TV-д маш их баярлалаа. Бандан TV-д баярлалаа. Тэгээд мэдээж бас энэ Бандан TV бас нөгөө нэг гоё дэмжигч байгууллага спонсор байхгүй бол бас энэ нэвтрүүлэг бас гарахгүй яг тийм ээ. Билээ те. Тэгэхээр өнөөдрийн манай Бандан TV-гийн өвлийн тусгай дугаарын ерөнхий ивээн тэтгэгч Toyota Top Motors компанидаа бид хоёрын зүгээс маш их баярлалаа гэж хэлмээр байна шүү. Аюулгүй сайхан хүлгээр биднийг зорьсон замд нь гоё тэ аюулгүй авчирлаа. Янз бүрийн сайхан бас байлаа авчирлаа. Маш их баярлалаа. За тэгээд мөн хамтран ажиллагч Бэгэр Монгол дарстаа баярлалаа. За мөн хамтран ажиллагч BTF компани Montbell брэнддээ баярлалаа. За мөн танд баярлалаа. Тэнд баярлалаа. Үгүй. А бас энэ гоё энэ арын бүрэлдэхүүнд нь баярлалаа. Тэгээд утсаа хаясан ч гэсэн өөдөөс энийгээ сууж байгаа. Зурлаачдаа баярлалаа. Тэгээд өнөөдөр бид одоо тайвшруулж одоо дөрвүүлээ сайхан амарцгаая тийх үү? Одоо ингээ сайхан амарцгаая. Тэгээд бүгдээрээ баярлалаа. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. За баяртай манайхаан. Монгол орноор сайхан аялаарай, соёлтой аялаарай. Баяртай. Чиний дэргэд баймар байна. Чи минь над руу хараад үнэгэш baby.